За Google дээрээ сайж явж байгаад ийм тагнууд олчлоо. За стандарт хуучин юм дээр болохоор heat body гэж яВДг гэсэн. Одоо энэ ч нэртэй гэдэг ийм тагнууд нэмэгдсэн. Section, header, navigation, nav гэж байна. Article тэг гихмичлийн янз бүрийн тийм тагнууд нэмэгдсэн байна. Энэ нь болохоор HTML 5 нь болохоор яах вэ гэхээр одоо уучин div id logo гэдэг заавалч ийм нэг комбинацаар тий тухайн div нэрлж ашигладаг байсан бол энэ нь болохоор одоо зөвхөн header гэдэг байгаа учраас header-ийг хэвжүүлээд явчихад болдгоо гэсэн. За энэ яг хүн харахад бүр ойлгомжтой. Тэгээд CSS бичгэж гэсэн улам амархан болход хэрэгтэй гэсэн үг л тий. За юуруу орохоор нэг source руу орохоор CSS файл гэж байна. Link гэдэг дотор нь ахана зайн дан link rel style sheet гээд href гээд урлын замын зах савдаг. Тэгээд төрлөн text type та ийм ийм файл байна. За энэ нь цааш нь орохоор за энэ css гээд гарч ирнэ. За эхнийх нь хэсэг л мэдээж тайлбар байна. За энэ дөрөв class гэж хэлсэн. А тэр нь болохоор CSS файл дээр орж ирэхээр энэ цэгээр эхэлдэг байна. Цэгээр эхлээд энэ классийн нэр, за энэ атрибут янз бүр байж болно, after гэж болно. За slider гэсэн класс байна. FP thumbnail гэсэн юм байна, тийм янз бүрийн класснууд байна. За энд бол жишээ нь чагттай нэг юм байна. А энэ болохоор ID. Main menu гэдэг ID та ийм элементиг position relative гэж хэлжүүлээ гэж. За main menu-гийн дотор байгаа li гэж. А энэ дотор гэдэг нь болохоор зай авахар нэг зай авахар доторх бүх li-нуудыг хэлжүүлэх боломжтой гэсэн. За доторх бүх биш гэх юм бол ингэж болно. Зөвхөн main menu-гийн яг дотор нь байгаа li гэх юм бол ингэж сумаар ингэж хэлжүүлж өгч болно. А тэгэхээр бол дотор байгаа бүх зөвхөн эхний доторх main menu гэдэг дотор байгаа л юм хэвчнэ гэсэн. За тэгээд дараа нь эндээс авах юм бол янз бүрийн ингээд exam суулгах юм. А ингийн стандарт юунуудыг болохоор юунаас сурах хэрэгтэй. За энэ дээр юу вэ? w3schools.com гэх юм. Энд дээр болохоор HTML-ийн хичээл байгаа. Хүмүүсээ сонирхох. А бас CSS-ийн хичээл байгаа. Энэ хоёр нь өөрсдөө унших юмтай. Тэгээд дараа нь quiz гэдэг юм бэ. Quiz гэдэг нь жижигхэн шалгалт гэх юм уу да. Энэ start quiz гэж. Энийг өөрөөх нь өөрсдийнхөө CSS мэдлэгийг нэмэгдүүлж шалгаж болно. За ерөнхийдөө авчгандаа бол иймэрхүү байна да. HTML-ийн хэсэг нь бас яг адилхан юм. Web технологи талуудаа анхан сэтгэний гэх юм. Эхлэн суралцахтад бол хамгийн сайн сайтыг бол энэ гэж байна. Мангар удаан жил хөгжиж байгаа юм сайт байна да. Зяк.